Сайн байна уу? Зээлийн газараас явж байна. Зээлийн газараас явж байна. За, төлсөн шүү дээ танаа зээл. Тий. Та энэ сараар зээлээ төлснөөр энэ байр одоо ингэ таны нэр дээр бүрэн шилжиж байгаамаа. Танд баяр хүргэе. Миний зээл дууссан юм. Тийм ээ. Таны зээл ингээд дууслаа. Энэ байр одоо миний болчих. Тийм, та дахид зээл төлөхгүй. Баяр хүргэе. Баяндам. Алан шүж. Би энэ хараал идсэн байрыг 18 тай залуу байгаасаа хойш өвдөгч ирэхгүй халуурсан ч би энэ байрны ипотекийн зээлийг хийхин төлөө өглөө болгон өдөр болгон хөдөлмөрлсөн. Би одоо үххийн хооронд энэ байрыг чинь яах юм бэ? Хайсан харанхуйн дунд хархимэх нарамби хүний амьдрал дулмар сайхан асуулгүй зурсан заяа тайлангийн алдаа бүхэн санаандгүй онжилүү аз жаргалыг надад хайрласан амьдрал чамд би баярлах юм. Үлэн цанаас урлаад.